Wow, today I buy this vintage collection. I like collection glass art. Very romantic things. I like basket art. Mount plate, Mongolia national, handmade. I buy this embroidery. Hope knit. I will save this handmade today I buy handmade book. Mongolia flowers, butter, Another ийм хөөрхөн vintage collection худалдаж авлоо. Ийм гоё гар урлал авсан. Энийг би энэ заавартайгаа, энэ бас заавартайгаа ийм солонго хийхээсэн гэж бодоод эсэ өнөөдөр ийм худалдаад авцгаа. Заавартай ийм хөөрхөн жижигхэн ийм хөөрхөн тавны юунд өнгөнд би амар гой дуртай. Энэ гой зэрэг огооц гуравтай. Би ийм юу лээ, хулсаар хийсэн бол ийм модоор хийсэн юунд дуртай сагсанд. Энэ юуны хэлбэр гоёоц, энэ ланхны хэлбэр. Энэ юу лээ, жүнзнүүд юм уу, хундаг гэдэг юм уу, би сайн мэдэхгүй байна уу. Жимс мэмс ихтэй амар гоё болох байх таа гэж бодсон. Ста гоё.